төрийн хүмжигээр гэх юм бол одоо манай Монголын одоо хууль төрөөр тодорхой заах бий гэх байх л да. Ийм төрийн хүмжиг юм байна. Миний хувьд бол төрийн хүмжиг бол ерөөсөө байх эсгүй байх гэж бодож байна. Төрийн хүмжиг гэж юу юм бэ? Тэр бачаа нараг шийдэж юм. Доктор гэдэг чинь том дээр юм биш үү? Төрийн хүмжиг байна гэдэг чинь томч дээрэмсэн юм аа. Байлгаж байгаа процесс. Энэ дээр хөтөлбөрийн хүмүүсд бас маргалт юм л да. Одоо тэр нэг сошиал дээр твиттер гэдэг юм аа. Мэд компани Монгол цавлаа. Тэгэхээр татвар төлөгч тийм мөнгөөр Монгол цавлаа гэсэн хүмүүс сэргүүцээд. Энэ юу гэдэг татвар төлөгч тийм мөнгө. Энэ чинь бол компани юм чинь. Үгүй ээ. Тэгэхээр энэ бол сэтгэлгээний хандлага. Энэ яаж болох вэ? Эдгэрхийн социалист одоо хөөчрсэн сэтгэлгээ төвөмсөд бол байн бол төрийн хүмүүс улсын хүмүүс байх ёстой. Бид энийг дахин хайрлана гэсэн үчилтэй байна. А бид бол яг л жоохон либертар үстэй гэх юм уу тэ үстүүлэгвэ. Төрийн юмш гэж байх. Энэ бол татвар төлөгчд юм. Иргэдийн хувь өмсүүд юм. Энийг зөвхөн тийм ээ. Төр одоо хууль гаргаж авч тийм ээ. Дахин хуваарьж эдийн засагт одоо сайн бус юм үзүүлж байгаагийн шинжүүд. Тийм учраас би төрийн юмш гэдэгт бол үнэхээр жоохон тийм нэг юу ханддаг. Бүтэхгүй гэдэг юм нэг хоо муухай зүйл гэж ханддаг. Эсрэг талт нь бол яг саний хэлцэг байсан шиг хувь юм гэж байна. Энэ одоо би болж байгаа юм бол ерөөсөө энэ төрийн нийгмийн хувийн гур хүний хчлөөний талаар ингээд хоёр юм ингээд тэнцэлтэй л шүү дээ. Манай нийгэм дээр ерөөсөө. Энэ бол нөгөө талаас ингээд харахад бол одоо Мисес гэдэг нь одоо Австрийн сургуулийн эдийн засагт бол юм хэлтгэн хуу хүний эрхчлөө гэж бараг байхгүй. Хуу хүний эрхчлөө гэж бараг. Хуу хүний эрхчлөө байх. Зөвхөн хуу хүн хүмжлэх эрхлээ. Тэр хүмжлэх эрхээр тийм ээ өөрийнхөө сонгох субъектийг бусад эрх үү гарч ирдэг. Бас дахиад өөр юм гараад ирж байгаа зүгээр сэтгэлгээ. Тэр үднээс хүмжлэх эрх гэдэг нь тэр хүнд бол саяны хийсэн учраас байна тийм. Гурав дахь хоёр дахь нь байна. Тэр өмчлөх хэрэг хувийн өмч байж ижил баялаг бүтээж бил улс орон болгоо гэсэн. За сэтгэлгээний талаар ингээд бодоод үзэхлээр бид нэг гаригийг колоничлоод нэг одоо 50-60 мянган жил болж байгаа шүү дээ. Энэ гариг бол үндсэндээ дэлхий гэдэг нэртэй. Бид тэр бом жилийн түүхтэй хүмүүс биднэг агуугаас гарч ирээд амтмамтан ороож авч идээд арай марай тариад нэг тэндээ мэдэхгүй түүхэн хайр жарамын бачиг юм уу та түүхтэй чинтэй. За энэ түүхийг ингээд хараад үзэхэд өнөөдөр хүртэл бид нэг явах бол юм ахин үедээ юм агуугасаа нэг жоохон тийм нэг бүлэг болоод омог болоод амьдраад орондоо хайцаа яваад гэхэд бол ахандаа бол юм сүүлийн нэг 2000 жилийн турш бол юм бурхан гэдэг зүйлийг гарч ирээд сүмс бурхан ич тэрний хаалт их зүрх юм байна. Тэр юу вэ? Өөртөө хинч биш. Хиний төлөө амьдарч байгаа, бүхний төлөө, тэнгэрийнхээ төлөө амьд явж байгаа, тэрнийхээ төлөө бүх юм өргөдөг юм. За сүүлийн нийгэмчлэл гайгүй шиг болоод Маркс, Закс гэдэг янз янз явах философич гарч ирэл зэнцгээ. Хүмүүс бүхнийхээ төлөө тэгэл өрөхгүй нийгмийнхаа сайн сайхны төлөө гэдэг юм байна. Нийгмийн сайн сайх. Нийгмийн сайн сайхны төлөө болж иж коммунизм гэдэг юм сэтгэж гарч ирсэн. Социализм гэдэг юм гарч ирсэн. Тэгээд энэ бүтэлх үз. За үндсэндээ 1917 он 16 онд үндсэн хүн сайд гарч ирсэн. Америк нэгдс ус үндсөөс гарч ирж байсан. Хүн өөрөө өөрийнхөө төлөө. Хинийн төлөө, нийгмийн сайн сайхны төлөө, бурхны төлөө өөрөө өөрийнхөө төлөө амьдрах ёстой гэдэг үзэл гарч ирж байна. Энийг бол яг банк либерал гэдэг үг чинь сүйдээ дахиад нөгөө хилэгний янз янз юмас бол либертар гэдэг болсон юм. Яг үндсэндээ энэ гайхамшигас энэ өөрөө өөрийнхөө төлөө амьдрах болсны хүчинд бид нар өнөөдөр ингээд чиний нэг гар утстай микрофонтой амьдарч байна. А энэ нийгмийг энэ дэлхий дээр авчирсан систем буюу тогтолцоо бол капитализм чөлөө цаг өөр нэг юм бол бай. Гэтэ үндсэндээ яг энэ хуу хүмсүүд ихчлээтэй болоод өмч хөнгөтэй болоод чөлөөтэй зах зээл дээр бүтээгт
хүнээ үлдвэрж, арилжаад, наймалцдаг болоод энэний ачаар энэ хүн төлөвтөн 7-8 тэрбум бол үнэхээр хангалуун сайхан амьдарч байгаа гэдгийг мартацсан, санахч хүн. Өдөр өнөөдөр та хамгийн муухай зүйл бол энэ чөлөө зах зээл, энэ зэрлэг капитализм бол бүгдийг устгаж байгаа зүйл. Тийм учраас бид нар бол төр нэг зохицуулах ёстой, хууль гаргах ёстой, шанах ёстой. Тэгээд бидний амьдралд юу авчирч байгаа вэ? Дахин хувь аялын гэрш хувь гэдэг нэг юм буцаага асуусан юм болчихсон. Тийм болохоор нэг зүгээс одоо чөлөөт зах зээлийн хамгийн ач тустай юм нь юу юм бэ гэхлээр эдийн засгийн энэ онол маань хамгийн уран хүмүүсд бол боддог. Энэ бол хэдэн том капиталистуудад хэдэн хөрөнгөтнүүдэд тустай гэж. Яг эсрэг. Чөлөө зах зээл бол хамгийн ядуу хүмүүсийг л баян бол. Хэнийг ч юм уу мас. Яагаад гэвэл хин нэгэн эсвэл хэсэг бүлэг хүмүүсүүдэд ямар нэгэн давуу их болохгүй. Зарчимтай. Өнөөдөр бид нар капитализмтай ямар ч холбоогүй юм амьдарч байгаа монголчууд. Ямар ч одоо ийм жан хүмүүс юм байхгүй гэдэг юм. Тэгэхээр капиталистууд капиталист нэгэн гэж хараагаад байна. Өнөөдөр бид нар холимог системтэй, социализм, тийм ээ, феодализм, төрөөс хөрөнгөний бий хамаг юм хөнгөж аваад тэгээд банхар төртөө төр нь сайн одоо маш их хөл гаргаж ерөөс хүний эрхчлөлөө өмч хөрөнгө бүх юм халддаг тийм юмрууд орцсон байна, тийм ээ. Мэдээжлэгтээ социализмаас хамаагүй дээр байна л да. Ингээд яриад байж байгаа юм. 70 жилийн өмнө ингэж 30 жилийн өмнө ингэж яаж болох юм тийм ээ. Гэхдээ энэ дээр бид нэр зах зээлийг привилеж гэж нэг юм англиар тийм давуу өрх гэж орчуулсан монголч байгаа. Ууг нь гой нэр өгөх ёстой наа. Социализм буюу коммунизм бол ерөөсөө привилеж хүмүүсд нь сайхан амьдрах нэг юм биш. Онцгой хэрэгтэй. Маас нь тэр ч гэрэ бүгдэжлэх зөвхөн бараг тойрон хүрээлэгчд сайхан амьд. Бүх юмараа хангалуун тийм яг дээр үеийн хаад учи. Өнөөдөр манай нэг юм бол арчсан гэдэг зах зээл чилдсэн гэж байгаа ч гэсэн яг үнэн хэрэгтэй бол цөөхөн гэдэг привилеж тийм ээ хувийн өмч тулгуурсан систем. Тэр энэ капитализмтай ямар ч огт холбоогүй гэсэн. Юу вэ гэхээр одоо жишээлх юм бол энэ маргаанууд гарч иж штэ. 49 51 ч гэдэг юм уу? Энэ хаач гэдэг юм уу? Уулуур хаач гэдэг юм уу да? Тэгэхээр энэ янз янзын хөтөлбөрүүд гэдэг юм уу? Жидүүч гэдэг юм уу? Энэ бүгд ерөөсөө нэг юм орчиж байгаа. Яагаад энэ хэсэг бүлэг төрсөлд давуу их болгоод байгаа юм? Яагаад эднэрт привилеж өгөөд байгаа? Бусдад нь бүгд ижлэх боломжтой байх хэрэгтэй. Капитализмын үндсэн чанарууд гэдэг бүгдд нь ижлэх боломж олгоод хин нэгэнд нь давуу их болгоод. А гэтэл өнөөдрийн нийгэм байгаа юм чи яагаад шудраг усгээд ингэж байгаа юм бэ? Дандаа привилеж буюу давуу ихтэй, онцгой ихтэй тусгай юм гадаг. Тэгэхээр эн чинь буцаага яг социализмтэй уулзч байгаа адил болж байгаа. А тэгэхээр цөөн хэсэг хүмүүсд зориулсан бүлэг амьдрдаг. А бусд нь маасаар ялгуул. Тиймээс хамгийн одоо Марсыг ялангуяа ятуу хүмүүсүүдийг, жирийн хүмүүсүүдийг чинээлэг амьдралтай дундаж орлоготой болгож одоо эрхчлөөтэй болгох систем бол капитализм байгаа. Чөлөө зах зээл, лезефер гэж хэлдэг. Аа нөгөө талаасаа энэ маань хамгийн ёс суртахуун л юм. Ясуртхуун гэдэг. Тэгэхээр өмнөд хэлнэ. Энэ одоо бизнесменүүд бас ясуртхуун гэдэг. Хувийн хичээх шиг сайхан юм байхгүй шүү дээ. Хувийн хичээх бол үнэхээр хамгийн сайн хувь хүмүүсийн мөн чанар. Ариун зүйл, мандаг нарах зүйл, virtue гэдэг. Сайн бацсан багш байлаа. Одоо манай уралдаан дээр virtue байна. Хүн сайн бизнесмен хүн төрөлхтөнд хамгийн анхны эхэн би гэсэн төрлөө би одоо би гэдэг хүмээр их хүн төрөлхтний анхны үүрэг нь бол өөрөө өөрийнх нь талаа өөрөө өөрийгөө авч тэр утгаараа хувийн хичээх гэдэг бол ерөөс хамгийн ёс суртахуун л хамгийн одоо найдаг нэг зүйл өөрөө өөрийгөө хичээх
А гэхдээ ганцхан л энэ. Бусдад сатаа болохгүй, бусдыг золиослохгүй, бусдыг хохирохгүй, бусдаас давуу эрхэл. Манай том том компаниуд бүгд байна, сайхан. Гэхдээ харамсалтай нь өнөөдөр яагаад энэ хэд маань асуудал бүгдөө орчоод байна гэвэл бүгдөө төртөө нийлж ямар нэгэн давуу эрхэлцсэн. Ямар нэгэн привилеж авцсан. Онцгой авцсан. Тийм болохоор энэ нөрөө муухаар бусдаа ижлэх нь яв. А эсвэл усаас маш их татаац авсан. Эсвэл хөнгөлтөө зээл авсан. Эсвэл одоо ямар ч нэгэн хөтөлбөрт хамрагдаж тэмэ. Бүтээн байгуулалт нэрээр татвар төлөгчдийн мөнгөөр бахан үйлдвэр объект байдаг ч юм. Тэгээд ирэхлээр энэ чинь капитализмтэй ямар ч холбоо үүсч байна. Энэ бол цэвэр социализм. Ягаад гэвэл бүгдд нь ижлэх боломж олгоогүй цөөн хідэн бүлэг, цөөн хідэн компани хувийн өмчлөөч гэсэн тэднэрт нь давуу эрх олгож ийм юм хийж байна. Тэрийг бүтээн байгуулалт гэж нэрлэв үү? За тэр нэр нь бол янз янз л үү? Нийгмийн сайн сайхны төлөө. Тийм учраас бид бол өнөөдөр тийм ээ өөрөө өөртнийхөө төлөө биш. Нийгмийн сайн сайхны төлөө юм хийж байна гэдэг чи өөрөө хамгийн аюултай юм. Эрхчлөө хамгийн аюултай. Тийм ээ энэ бидний нийгэмд хамгийн хортой. Тийм ээ тэгш бус байдалгүй юу? Ядуурд улам их газар авна. Хэдий ч нэ олон хууль гаргаж, хэдий ч нэ төрийн эрх мэдэл нь зах зээл дээр тэлээд зохицуулалт нь нэмэгдээд саяны их шиг тийм ээ одоо янз янзын хэдэн мянган хэдэн арван сангаараа хямдхан зээлч гэдэг юм уу татаац гэдэг юм уу урамшуулалч гэдэг юм уу үн докторч учраас хэдий ч нэг тийм их юм байна хэдий ч нэг энэ нийгэм өөдлөхгүй ядуур уламж гэх байна а тэр хэмжээгээр шудраг ус явдал байна а тэр хэмжээгээр хувьсгал гарах гэдэг юм уу гэсэн Венесуэлаараас болцоо бүгд төрч ирэв.